Ингэж 88 тэрбум тонн нүүрс төрөгчийг ялгаруулдаг. Энэхүү зөрүү бол 2 тэрбум тонн нүүрс төрөгчийг жил бүр агаар мандлаас өөртөө шингээж байна гэсэн үг юм. Далайн усанд дагуулгадж байгаа нийт нүүрс төрөгчийн хэмжээ 38 тэрбум тонн байдаг. Дэлхийн хөлөмжийн ялгаралт нь аж үйлдвэртэй өмнөх үеэс хойш тогтмол өссөн ба 70-аас 2004 оны хооронд 70%-аар нэмэгдсэн байна. Үүнээс нүүрс хүчлэнхийн ялгаралт 80%. Үүний гол шалтгаан бол ялгарч байгаа хөлөмжийн хэмжээ ихсэж ой мод өв сургамал далайн усны шингээж буй хэмжээ буурч байгаатай холбоотой юм. Дэлхийн дулааллыг агаарын болон далайн дундаж температур тогтмол нэмэгдэж байгаагаас цаасмаас өргөн хүрээтэй хайлж байгаагаас далайн дундаж төвшин нэмэгдэж байгаагаас тод харж болно. 1906-аас 2005 оны хооронд агаарын дундаж температур 0.174%-аар харин Монголд 1940-с 6 оны хооронд 194 градусаар тус нэмэгдсэн байна. Далайн дундаж төвшин 93-аас 2003 оны хооронд жилд 3.1 мм нэмэгдэх болсон. Дэлхийн цас мөсөн мөрхөлийн хэмжээ багасч 1970 оноос 78 оноос хойш хийж эхэлсэн сансрын судалгаагаар хойд мөсөн далайн мөсөн мөрхөлийн хэмжээ 10 жил тутамд 2.7%, зундаа 7.8% багасч байна. Хэд халалт ган гачиг болох нь ихссэн ба түүн тэмдэглэгдсэн хамгийн халуун 10 он сүүлийн 14 жил тэмдэглэгдсэн байна. Хойн төмөрийн тоо хэмжээ хамрах хүрээ нэмэгдэж үүнтэй холбоотой агаарын хөлөмжийн их хэмжээгээр гарч хөлөмжийн хийх шингээгчийн хэмжээ багассаар байна. Энэ нь дэлхийн дулаалыг хурдсаж байгаа хүчин зүйлийн нэг юм. Далайн шуурга, үер усны аюул нэмэгдэж эдийн засаг хүний амьдралд учруулах хохирол улам бүр нэмэгдсээр. Жишээ нь 2005 онд Америк нэгдсэн улсад болсон Катрина далайн хар салхины улмаас 1836 хүн ам өргөдөж тус улсын эдийн засагт 81.2 тэрбум Америк долларын хохирол гарсан байна. 2008 оны 1 сарын 28-нд болсон Давосын эдийн засгийн дээд хэмжээний уулзалтны нээлтэнд Ноён Пачаурогийн хэлснээр дэлхийн эдийн засаг 1960-ад оны үед байгалийн гамшигаас болж 75.5 тэрбум Америк долларын хохирол амссан бол энэ тоо 90-ад оны үед 659.9 тэрбум доллар болтлоо өссөн байна. 1980-аас 2004 оны хооронд дэлхийн эдийн засагт цаг агаарын үзэгдлээс болж 1.4 тэрбум Америк долларын хохирол гарсан. Биднээс шийдвэрлэх ямар арга замууд байна? Өнөөдөр дэлхийн улс орнууд дэлхийн дулаар тулгымцсан асуудал мөн гэдгийг ойлгож Киотогийн протоколыг дэмжин ажиллаж өөрийн орны хөлөмжийн хийх бууруулах зорилгоор сэргээгт эрчим хүч ашиглах техник технологиг боловсронгуй болгох, эрчим хүч зам тээвэр барилгын салбарт хэмнэлттэй техник технологи нэвтрүүлэх, хой хамгаалах, ойжуулах гэх мэт ажлуудыг гүйцэтгэж байна. Гэсэн хэдий ч дэлхийн дулаар улам хурдтай өрнөсөөр эргэлт буцалтгүйцэхтэй тун ойрхон ирээд байна. Бид хугацаа их алдаж байна. Дэлхийн дулаалын шаталгааныг судлаад үзэхэд хүндрэлтэнд их хэмжээний хөрөнгө оруулалт шаардахгүйгээр дэлхийн дулаалыг ойрын хугацаанд зогсоох боломж байна. Энэ нь махны хэрэглээг эрс багасгах. Махны хэд хэрэглээ дараах байдлаар дэлхийн дулаалд нөлөөлж байна. Нэгдүгээрт мах үйлдвэрлэлийн улмаас хөлөмжийн хийх шингээгчийн хэмжээ эрс буурч өнөөдөр дэлхийн уушиг болсон ширэнгэн ой ихэнхийг үйлдвэрчсэн мал аж ахуй хөгжүүлэх зорилгоор устгаж байна. Жишээ нь Амазоны ширэнгэн ойн 70%-ийг үхрийн бэлчээр малын тэжээ болох зорилгоор устгасан. Өнөөдөр 1 минутанд 7 хөлөмгийн талбайтаа тэнцэх хэмжээний ойн талбайг махны үйлдвэрлэлд зориулж байна. Дэлхийн хуурай газрын талыг өрхөж байсан ойгоос одоо дөнгөж 4/1 нь үлдсэн. Асуудал бол бид ийм байдлаар хөлөмжийн хийх бууруулагчаа устгаад зогсоогүй. Энэ модгүй болсон усцсан талбайгаас асар хэмжээний хөлөмжийн ялгаран гарч байна.
газрын хөрсөнд 1.5 тэрлион тонн нүүрс төрөгч агуулгадж байдаг тухайд дээр дурдсан. Хоймод ногоон бүрхөвчийг устгасан тохиолдолд энэхүү нүүрс төрөгч хүлэмжийн хий болон агаар мандал гарч ирдэг. Устсан овон талбайгаас гарч байгаа хүлэмжийн хийн хэмжээ дэлхийн нийт хүлэмжийн хийн 17.3%-тай тэнцэх хүлэмжийг ялгаруулж байна. Энэ нь дэлхийн нийт тээврийн хэрэгслээс гарч байгаа хүлэмжийн хийнээс 4.3%-аар илүү байна. Өөрөөр хэлбэл энэхүү 17.3% нь махны үйлдвэрлэлтэй холбоотой юм. Хоёрдугаарт мал аж ахуйн салбар дэлхийн 5 том хүлэмжийн хий ялгаруулагчийн нэг юм. Хөдөө аж ахуйн салбараас нийт хүлэмжийн хий 13.5% ялгардаг ба үүний 80% нь мал аж ахуйгаас гардаг байна. Нийт метаны 37%, нийт азотын дутуу эслийн 65% мах үйлдвэрлэлтэй холбоотой ялгардаг. Махны үйлдвэрлэлийг багасгах чадвал энэ хэмжээгээр бас хүлэмжийг бууруулах боломжтой. Гуравдугаар дэлхийн хуурай газрын 30%, хөдөө аж ахуйн зориулалттай талбай 70% нь мах үйлдвэрийн зориулалтаар ашиглагдаж байна. Үүнтэй холбоотой хөрс илэгдэж, малын бэлчээрийн нэлээд хувь нь талхлагдаж, доройтолд орсон байна. Энэ нь цөлжилтийг хурдсгах нэг хүчин зүйл юм. Мал аж ахуйтай холбоотой цөлжилтийн улмаас жилд 100 сая тонн нүүрс хүчлийн хий ялгарч байна. Махны хэрэглээтэй холбоотой тээврийн зардал эрчим хүчний хэрэглээ өндөр байна. 2007 онд гэхэд дэлхийн хэмжээнд 275 сая тонн мах үйлдвэрлэж хэрэглэсэн. 2050 он гэхэд махны үйлдвэрлэл 2 дахин нэмэгдэх хандлагатай байна. 275 сая тонн махыг хөлдөөж хэрэглэгчид хүрэхэд зарцуулагдах эрчим хүч тээврийн зардал асар өндөр гарна. Махны хэрэглээ эрс багасвал Австрали улсын хоньны мах, Аргентин, Бразил улсын үхрийн махыг дэлхийд тойруулан тээвэрлэх шаардлагагүй болно. 275 сая тонн махыг боловсруулах чанахад их хэмжээний цахилгаан шаардлагатай. Мөн төдий хэмжээгээр хүлэмжийн хий ялгарна. Махтай хоол хийхэд ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүнээр хоол хийснээс 16 дахин их эрчим хүч зарцуулагддаг. Энэ хэмжээний эрчим хүч мөн хэмнэгдэнэ. 1 кг мах үйлдвэрлэхэд гарах хүлэмжийн хий хэмжээ Европын дунд оврын суудлын машинаар 250 км явхад ялгарх хүлэмжийн хийдэд тэнцүү байна гэсэн судалгаа гарсан. Түүнээс гадна мах үйлдвэрлэлд зориулж байгалийн ихээхэн нөөц баялагийг зарцуулж байна. Мах үйлдвэрлэлд цэвэр усны 70%, дэлхийн үр тарианы 36% хүртэл хуурцх дургамлын 74%-ийг бордоо болгон хэрэгжилж байна. Махны хэд хэрэглээ байгаль орчинд муугаар нөлөөлөө зогсохгүй хүний эрүүл мэндэд муугаар нөлөөлж байна. Жишээ нь махыг хийдснээс болж хүн зүрх судасны өвчин, хор давдар, чихрийн шижин, хэд таргалал гэх мэт олон өвчнөр өвчилж. Олон хүн өвчний улмаас нас барах, мөн эмчилгээнд дэлхийн хэмжээнд олон тэрбум доллар зарцуулж байна. Энэ бүгдээс бидэнд юу харагдаж байна? Дэлхийн хүн төрөлхтөн махны хэрэглээг эрс багасгаснаар дэлхийн дулаарлыг энгийн аргаар цаг алдалгүй зогсоох боломжтойгоос гадна өөрсдийн эрүүл мэндийг сайжруулах хамгаалах ийм давхар давуу талтаймаа. Монголчууд бидний дэлхийн дулаарлыг зогсооход ер нь юу хийж болох вэ? Монгол орн хүлэмжийн хий ялгаруулалтаараа дэлхийн бусад оронтой харьцуулахад бага боловч дэлхийн дулаарлын нөлөө Монгол орныг тойрохгүй. Монголчууд бид дэлхийн дулаарлыг зогсооход хувь нэмрээ оруулахын тулд дараах зүйлийг хийх хэрэгтэй байна. Нэгдүгээр Монголын уламжлалт ёс заншлыг сэргээх. Монгол хүн байгаль дэлхийгээ шүтэж, буян гიშгийг нь хүртэж, уулус гол морин хөрсөө бохирдуулах ой сүйтгэхийг цээрлэдэг байсан. Зах зээлд орсноос хойш эд мөнгөний хойноос хөөцөлдөж, байгаль орчныг их хэмжээгээр бохирдуулж, материалын хэрэглээ идэх ухаан эрхэмлдэг болсон. Энэ байдлыг өөрчлөх шаардлагатай байна. Хоёрдугаарт махны хэрэглээг эрс багасгах. Энэ бол монгол хүний хувьд хүнд асуудал биш. Эртний монголчууд малаа хайрлаж, цагаан эдээгээ дээдлж, дулааны улиралд дан ганц цагаан эдээгээр хооллдог байсан. Цагаан сарын баяраа мөн цагаан эдээ засаж тэмдэглэдэг уламжлалтай. Их мэт олон жишээг бас дурдж болно. Хүнсний ногооны хүртээмжийг нэмэгдүүлэх, дотоодын хэрэгцээгээ хангадаг болох тийм зорилттой ажиллах хэрэгтэй. Дөрөвт нь ойжуулах, зүлэгжүүлэх ажилд хөрөнгө, хүн